Улмаас ходоодаа хулан хөвчлийн бэрхшээлтэй болсон сангны хайрхан дүүргийн иргэн болд мод төмөр тороос утас зэргийг ашиглан төгөлдөр хуур хөвчм хийжээ. За бүтээсэн төгөлдөр хуураараа сарны санаатаас эхлүүлэн олон айлгой ихшиглүүлж өвдөлт бэрхшээлээ мартдаг байна. Сангны хайрхан дүүргийн иргэн болд 7 жилийн өмнө ходоодны хорт тавтрын эсрэг мис тасалд орж хөгжлийн бэрхшээлтэй нэгэн болжээ. Тэр үеэс байнгын хоолны дэглэмд орж шим тижээлт хоол хүнс хэрэглэж чадахгүй болсноор ясны сэргэжилт нь 90% хүрсэн байна. Тиймээс зовиурих өвчнөө даван гарахын тулд сард 200 мянгаас дээш төгрөгийн эм тариа хэрэгэлдэг байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэний гүрүүфийн мөнгө нь эм тарианыхаа төлбөрт таардгийг хэлж байна. Өвдөлтөө мартах сэтгэлийн тайтгарл авахын тулд тэр 3 жилийн хугацаанд гарын дорх эд зүйлсээр төгөлдөр хуур хөгжим бүтээжээ.
цахилгаанч мэрэгчлээ ч сонсголоороо олон аялахуйг шиглүүлж сэтгэлийн амар амгалан олдог байна. Мөн амжиргаандаа нэмэр болох үднээс сэлбэртэй морин хуур хийж зардаг талаараа ярьж байна. Энэ өөрийнх нь товч нь биш шүү дээ мөн л. Энэ зүгээр энэ цаас мод байгаа. Энд дэр ингээд дугаар ичсэн мод. Модон дээр нөгөө цаас нэг лампир гэдэг шүү дээ. Тэр их яхан гоё нимбаж шомлож байгаа цайхан нимбаж байгаа харандаа гар шомлоцгаад сайхан зүсэд тэгээд наацсан бохоггүй шал тавгаар энэ чинь энэ хоёр чинь энэ цаас зүгээр энэ модны нөөрөө биш өнгөн зориулах биш энэ болохоор зүгээр модо яхаа хараар лакар л үгсэн юм бол халаак гинэ хараар готлын хартас арай бийн торог болох гэж хэж чадлаа зүгээр дууралгач л амьдрал нэг өөртөө л хийж байгаа царин шүү дууралгач л хийсэн яагаад та төгөлдөр хуур хий өөрийнхөө сонирхлоор яагаад бол нөгөө бас нэг хөгжим сонсох дуртай тэгээ төгөлдөр нэг гоё угаас хаан юм чи өгч юм чи тэгээ аа